Би арлыг үзүүлэх болон заа юу? Ой чи. Өвгийнхээ төгсгөл болгоонд үргэлж ээжийнхээ нэрийг хавчуулаад байх юм аа. Та өөрөө дотроо дуртай байж гээж. Намаг эцгүй хайгуур ээжид уйтгартай байх болохоор хаа энийг очиж хүзэр хамт тоглож байгаарай заа юу? За болноо. Уцсаа тасцлаа шүү зөлдөг минь. Энэ мо зөлдөгч нэрээ. Яаж аа? Хар жоогаараа ойлгоо. Хөөй. Хүний хэлхийг сонсол доо. Би томилолтоор явлаа. Арал руу. Юу? Чи юу хийх гээ? Хин ч вэ очиж хийх ёстой ажил байгаа юм аа. Цагдаа хүн энэ төр ажлыг ялгадаггүй юм шүү. Оройтлыгээд ингэж болдго юм уу? Энэ сөвтө уулзсан уу? Инсабра очсон учраас. Хөөй. Хурмын ёслолын газраа хүчингү болгож бөгжээш бас өгөөд мөнгөг нь авчихсан. Чамд ямар нэг авсан зүйл байхгүй юу? Иймхэн зүйлээс олж надтай хөрм хий гэж үсэм юм уу? Тэгвэл одоо чамаас уулж гууж зүгдэх гэж юу? Намайг тэгвэл чамд сайхан байх уу? Тэгж битгий яриа. Харин чи өөрөө битгий ингэдэв. Дахиж ингэж хайрлахыг хүсэхгүй байна. Чамд бол инсабыг хайрлсан ч тэрнээс алсан ч тэр ер нь юу ч хийсэн чамд бодогддог шүү дээ. Гэтэл би юу юм бэ? Өөдгөө дөрөө амт шүү дээ. Хов тавлингаа давж тууж амьдраа төсөл дээ. Та хоёр талхны дэлгүүрээ нээж эвтэн найртай амьдрал болон шүү дээ. Кимину чи ингэж явах юм уу? Надад тийм амар гэж удаа юу? 20 жилийн турш төвчих амар байсан гэж бодоо юу? Чамайг одоо явбал ингээд дууслаа. Би тогтоогүй юм шүү. Нэг л алхам урагш явах юм бол дахиад чамайг харахгүй. Дахиад уулзахгүй. Үнэн шүү. Хизээч уулзахгүй. Жон инсап ирлээ. Нааш наруула. Тавтам ирл. Ямар шүү байна? Гар нь ягаад ийм хүүтэн байх юм бэ? Бүр муудаад байгаа юм биш үү? Харин өнөөдрөөс жаахан сайж ирсэн. Өчигдөр шинэ генетик халуур адил. То... кешил гожо. Шинжэнгөө сахиад ядарсан биз дээ. Явж амар амар. Тэгвэл хажуу өрөөнд байж байна да. Ямар нэг юм болвол дуудаарай. За. Би дасгараа таныг ахаа гэж дуудана. Их баярлаа. Ава. Гүнчэнсэё? Зүгээр үү? Жон захирлыг дуудаад ирэй. Унтчих уу? Ийм байдлаа удаан байж чадахгүй хаа. Харин тийм ээ. Бид ч бас сэтгэл санааны бэлтгэл байх хэрэгтэй юм шиг байна. Гэхдээ тэгж их саналгалж байсан хөөтэйгээ уулзаад тэнгэр дотох нь хичнээн их баяр байх бол. 15 жилийн турш аавын дэргэд байж харж хандж байсан чинь талархаж байгаа. Яаж илэрхийлэхэж мэдэхгүй. Харин наад өгч сэтгэл гонсойлгож байна. Хүн аавыгаа асархад ямар нэгэн нөхцөл байх хэрэгтэй гэж юм.
Ой, яах гэж ирэв вэ? Яах гэж ирсэн бэ? Яг нь дээр өрөөндөө байгаа. Яг нь хаана вэ? Унтчихлгүй яах вэ? Одоо чинь хэдэн цаг болж байгаа юм лээ? Гүн чинь яг нь та ярьж өгч байгаа байлгүй. Яг харахаас өмнө нуучихаарай. Эсвэл нэг мэдрэмжтэй хүн шүү. Тэгээд яг дуудаад өгөхгүй юу? Юу? Би чадахгүй. Энийг аваад яв. Аваад яв. Аха. Хөөе. Гүй тэр чамаг оруулсныг мэдвэл намайг зодвол яах юм бэ? Тэгж магадгүй шүү. Чадахгүй ч. Энийг аваад яв. Отосмника. Яса. Тэр хүнтэй нэг уулзах уу? Би томилтоор явлаа. Арал руу. Боё. Дур. Хормын бэлтгэл болсон. Чал тэра. Ажиг. Намаа гарахаа болтол таагүй байна. Ан жимэн сэнгэн байна. Багш болтгоо өмсөөд ирдэг байж тээ. Ямар хэрэгээр ирээ? Аав ин би их муудж байна. Мөми мань ан жоош. Минийг сонсон. Нэг их утахгүй юм шиг байна. Маш их таарав байна. Ажу маань ян жоош. Чи тэрний хичнээн хямшигтай хүн гэж бодож байгааг ч мэдж байна л та. Чанд аав чинь хичнээн их хүн байсныг мэдж байна. Чиний амьдрал тэрнээс олж өөрчлөгдсөнийг ч би мэдж байна л та. Тэгээд Аавыг минь өршөөгөөчтэй. Юнгсөөж үн. Маамээсэ үрунау... Сэтгэлээсэ биш байсан ч болно. Гагцхүү нас урхаас нөмөн нэг лудаа ууза тэрнийг уучилж байгаа дүрч болтгаа үзүүлээд өгөөчтэй. Би юу гэсэнэ чинь хийе. Талхны дэлгүүр нээж өхгээ юу. Тэхийн бол сэтгэлийн дарамд чинь хөнгөрх юм шиг байна уу? Авха гимиг тийм амархан уучлах байхаа гэж бодсон уу? Миний сэтгэл тэр зэргийн зүйлээс олж хувир бол хөөрх хилэлтэйгээр насорсон манаа авч чамд өрөвдөлтөө санагдахгүй нь. Аав насурвал гэхдээ би яах юм бэ? Үлдсэн амьдралаа ийм байдлаар амьдрах итгэл алга байна. Яа нөө? Миний төлөөч болтгой. Ганц удаа л тэгж өгөл болохгүй гэж юу? Чи боломжгүй бол хүнийг уучлах хэрэгтэй гэдэг шүү дээ. Наадтач тэр, манай авдач тэр.